За хоёрын А бүлгийн зарим нэгдлүүд нь техникт маш их өргөн хэрэглэгддэг. Иймээс тэдгээрийн техникийн нэршлиг зайлшгүй мэддэг байх шаардлагатай. За жишээлбэл кальцийн карбонат гэдэг нь химийн нэрээрээ байгаа бол түүнийг техникт шохоон чулуу, гантик гэдэг нэрээр нь өргөн хэрэглэдэг. За кальцийн гидроксидыг мөн шохоон ус, болсон шохоо гэдэг нэрээр техникт өргөн ашиглах нь за кальций О томьёотой энэ нь кальцийн оксид боловч түүнийг техникт түүхэн шохоо гэж бол хэрэгэлдэг байна. За кальцийн карбонат болон магний карбонатын холимог талас давсыг бол техникт доломит гэж хэлдэг. За тэгвэл кальцийн сульфатын 2 молекул устай талас давсыг гипс буюу гүлтгэн нэрээр техникт өргөн ашиглана. За эдгээр техникийн нэршил нь бодлого дасгал дээр ихээхэн хэрэглэгддэг тул зайлшгүй цээжлэх шаардлагатай байдаг. За металл кальцийн зарим нэгдлийн хэрэглээг авч үзье. За энд кальцийн карбонат буюу шохоон чулуу байна. За шохоон чулууг шатааж түүхийн шохоо буюу кальцийн оксид гаргаа авдаг. За түүхийн шохоо нь ийм жигд мөлгөр хэлбэртэй байна. За энэхүү түүхийн шохоон дээр ус нэмэх замаар кальцийн гидроксидыг гаргаж аавна. Өөрөөр хэлбэл шохоон сүү уусамлыг гаргаж авдаг. За энэхүү шохоон сүү уусамлыг мод бутыг хорхоо шавжнаас хамгаалах зорилгоор будаж байгаа нь харагдаж байна. За шохоон сүү усамлаар мод будахаас гадна хөрсний pH-ыг тогтворжуулахад ашигладаг. Мөн барилгын хан таазыг шохоотоход ашигладаг. За барилгын хан таазыг шохоотсон үед шохоон сүү усмал маань агаараас нүрс хүчлийнхийг шингэн авч эргэн кальцийн карбонат буюу шохоон чулуу болон бэхждэг байна. За хоёрын А бүлгийн S элементүүдийн үүсгдэг нэгдлүүдийн зарим хэрэглээг авч үзье. За 2-4% бэрэлээ агуулсан хайш нь зэвэрдүгэ бат бөх уян аримхай шин чанартай байдаг учраас бэрэлийг чанаржуулагч нэмэлт болгон металлын хайшид ашиглана. За мөн магний нь хөнгөн шин чанартай учраас хөнгөн чанарын хайш бэлтгэхэд ашиглагддаг. Мөн дан цэвэр магниг металлурагт ангижруулагч болгож ашигладаг. Өөрөөр хэлбэл бусад металлыг гаргаа авахад магниг ашиглах нэ. За гүлтгэн буюу кальцийн сульфат 2 молекул талас тустай талас давсыг барилгад бол ашиглана. За мөн кальций CO3 буюу шохоон чулууг шохоо, цемент, шил, сахар, эрзэн, химийн шүд, шүдний О үйлдвэрлэхэд ашигладаг. За барын карбонат буюу баритыг лак, будаг, химийн үйлдвэр болон хунцар идэлэл үйлдвэрлэх хортон шавжийг устгахад ашиглана.